Хэрэггүй үгийн зүбэр зүрхийг минь бүшархлуу. Хин нэг нэг харми нүхрүү битгий түлх. Архин дурсан нэг нэг шолж бүү инэ. Аячны авшин авшин ч байж мэднэ. Амжилт чи өрөө ат зэрэгт үрсэн бол. Ат чарлын хаалгыг бусдаа нээж өгөөрэй. Ат чиг чин тэд бас бүү мартгаа. Бидний эмнэл хэвэдэн хаа. Өнөөдөр чинээж нөгөөдхөн үйдіна. Орнығын өдір чимөнеж садық шын болдына. Өдей абсхойыг өм бүхін дәмждігі болғор. Ор юч керек бі, бі біне хайрда. Өргүн хорватхүн хайрар дутаж болохгүй. Амьдтаа бибиэн хайрал хүмүүсээ. Та эдгээр болон бусад авиастнуудын үзүүлбэрийг үзхийх хүсвэл Авиастан Монголчууд шоуны YouTube сувагт нэгдэрээ. Онцгой бүтээлийг ойрхон сонсох.